За, сайн байцгаана уу? Мистер Бэлтэн байж удснаас өнөөдөр ийм color box явуулнаа. Тэгээ color box дотор дөрвөн өнгөний сонголттой. Одоо тухайн хүн маань энэ дөрвөн өнгөнөөс аль нэгийг сонгоод дотор нь эдгээр зүйлүүд байна. За, мөнгө байна, шоколад байна. За, дэлгэвч байна. За, тэгээд штэ чихэр байна. За, ингээд хүмүүс аль өнгийг сонгох вэ? Хэдүүлээ хамтдаа үзэцгээе. Чамд аль өнгө нь таалагдаж байна? Улаан. За. За, хамгаалалт байгаа. Баярлалаа. Улаан юм уу? Аха. Итгэлтэй нөө. За. Оо, за. Тань билээ. Улаан л гэсэн шүү дээ, тий. За, баярлалаа. Улаан уу? Тий. За. Мөнгө урднаар зогсож. За, амжилт. Амжилт. Ногоон. Ногоон. Вау. За, нэг штэ чихэр байлаа. За, баярлалаа. Баярлалаа. Red. Зиг он. Улаан. За. Юу юм бэ? Тийм. За, амжилт, баярлалаа. Улаан уу, тий? За. Авра. Дөрвөлэн юмтай байгаа. Баярлалаа. Шараа. Чи шарыг зөвшөөрч байгаа. За. Баярлалаа. А, шар. Шараа. За, шоколад байна. Баярлалаа. Улаан. Сэвэ. Авраа. За, баярлалаа. Штэ чихэр ав да. За, найз охиндоо чихэр өгчихгүй тэ. За. За, цэнхэрээ сонгоч. Вау. Шууд Баяр хүрээрэй. Тэ. Аа. Гарах дургүй байна уу жоохон? Хамаагүй юм. Энийг үү? За. Өө, баяр хүргэе. Баярлалаа. Хоёр хосод. За, тэгвэл ярилцаж байгаа нэг өнгө сонгочихооч. Аль нэг өнгө? Шарын. Шар. Вау, аль мөнгө авлаа шүү. За, баярлалаа. Яг уу. Цэнхэр үү? Вау. Баяр хүргээрэй. Оо, за, баярлалаа. Авчих уу? Аа. За, баярлалаа. Баярлалаа.